Дорны гайхамшигт бүжгийн төрөл бол яхаа аргагүй belly dance буюу бэлхүүсний бүжиг. Анх ойрхон дорнодын жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд үүссэн энэхүү бүжгийн төрөл өдгөө дэлхийн өнцөг булан дэлгэртлээ хөгжөөд байна. Тэгвэл гуайлаг бэлхүүсний нууц болох belly dance бүжгийн төрөл Монгол улсад орж ирээд 10-аад жилийн нүрийг үзэж байгаа юм. Үүнийг Монголд анх үндэслэгч нь belly dance-ийн Аз дэлхийн аварга, Монголын belly dance-ийг хөгжүүлэх төвийн тэргүүн Баярмаа юм а. 2009 оноос хойш мэргэжлийн түвшинд хичээллэж багшилсан түүний хувьд өдгөө өөрийн Баярмаас belly dance VIP клуб нээгээд үйл ажиллагаа тун амжилттай эхлээд байна. Тийм, махад VIP яг салбараа нэгээд дөнгөж өг талгаа нэрээ шийтгэн будаг хангалсан гэд салбараа нэгээд байж байна. Тэгээд яг хүмүүс бас тэгэлэл тэгдэлтэй Баярмаа агшаа, та яг өөрөө ингээд яг 100% өөрөө заадаг юм салбар VIP нэгээч гээд маш олон хүнээс санал ирсэн. Тий. Тэгээд яг өөрөө ер нь бол зориглоод ингээд ямар ч байсан салбараа нээлээ. Belly dance нь 12 нуглаа гидсний гөрвөлзөх хөдөлгөөнийг сайжруулж, голын хий болон нуруу хүзүүний суулт, шохоожилтыг бүрэн арилгадаг тустай. Эмэгтэй хүнийг хамгийн дур булаам харагдуулдаг өвзөг, гуй, бэлхүүсний ялгарлалыг маш сайн хөгжүүлдгээр онцлогтой бүжгийн төрөл юм а. Миний хувьд гэх юм бол би belly dance-аар хичээлээд 3 жил болж байна. Тэгээд энэ бүжгийн онцлог гэх юм бол одоо хүний биеийн галбирыг их зөв засдаг. Тэгээд би их бөтөр нуруутай байсан. Тэгээд бөтөр нуруунаасаа болоод өсдөхгүй, их намхан байсан. Тэгээд дасгалаа сайн хийгээд, энэ бүжгээр хичээлснээр би өндөр болоод, нурууны шохоожилт арилаад, өндөр бол биений галбир их зөв болж засагдсан байгаа. Belly dance бүжиг маань эмэгтэй хүний хамгийн гол юм дотоод гоо сайхныг, өөртөө эмэгтэйчүүд маань бас ихвчлэн ингээд төрсний дараах ч юм уу, ингээл өөртөө итгэлээ алдсан бүсгүүчүүд бас их байдаг шүү дээ амьдрал дээр. Тэгэхээр энэ бүжиг маань өөрөө дотоод өөрийнхөө гоо сайхныг дотроосоо мэдэрснээр эмэгтэй өөртөө маш их итгэлтэй болдог. Өөрийнхөө тэр гоо сайхан талуудыг илүү мэдэрч эхэлдэг. За, дотоод сэтгэл зүйн хувьд тийм байлаа гэж бодоход энэ бүжиг маань өөрөө эмэгтэй хүнийг маш эмэгтэй л галбиртай болгож өгдөг. Бэлхүүсний тойрог хэмжээгээр маш огцом хайдаг, маш хасагддаг. Тэгэхээр дорны галбир гэдэг чинь Араб, Египт түүхнүүд маань ерөнхийдөө нэг юм нарийнхан бэлхүүстэй, а тэгснээ юм таазтай, үзэгтэй, гуйтай, маш гоё ингээд цээжтэй, тэвхгэр мөртэй ийм галбир гэдэг чинь дорны галбир. Тэгэхээр яг тэр галбирыг бас их үүсгэж өгдөг. Тэгээд ер нь аль нэг 3 сар яваад ирэхээр ер нь нэг эхний тэр суур булчингууд яг зөв хөгжиж ирдэг, яг тэр галбирууд гардаг. Баярмагш belly dance-ээр багшилсан энэ хугацаанд 17 мянган шавийг бэлтгэсэн байна. За, тэдний дунд олонний танил бүсгүйчүүд олон байдаг. Тухайлбал Мисс Батцэг, Дуучин, Ариуна, Ану зэрэг Монголын урлаг соёлын сар болсон бүсгүйчүүдийг дурдж болох юм а. Мөн Баярмаа багш бүсгүйчүүдэд зориулан эрчимтэй тураах хичээлийн хөтөлбөрийг санал болгож байгаа юм. За, хөтөлбөрт дорны бүжгийн гайхамшигт belly dance-ийг эртний гүн ухааны арга болох йог болон аэробиктэй хослуулах боломжтой. За, хичээлийг тухайн салбартаа үнэлэгдсэн спортын мастер, чадварлаг багш нар ордог нь эдний бас нэгэн давуу тал юм а. За, манай Баярмаас Belly Dance клуб дээр йогийн хичээл бас давхар явагддаг байгаа. Ширээ ширээ амьдрах урлагийн йог, йогийн хичээл явагддаг. Мэдээж йог хийснээрээ хүн эрүүлжин, стресс ядаргаагүй болно, амар амгалан болно, аз жаргалтай болох гэж хийдэг. Йогийн дасгалыг тогтмол системтэй хийснээр маш сайхан үр дүнгууд гардаг. Ер нь бол маш олон өвчнүүдийг анагадаг йогийн дасгал маань. Зөвхөн йогийн дасгалаас гадна амьсгалын техник маш чухал. Хүний амьдрах эрчим хүчээ авдаг хамгийн чухал хэсэг бол амьсгал. Тийм учраас амьсгалын энгийн болон дунд зэрэг болон хүчирхэг амьсгалын техникүүдийг бас заадаг байгаа. Тэгээд манай энэ йог нь болохоор зэрэг маш өнөр гэр бүл. Яагаад өнөр гэр бүл гэж байгаа юм бэ гэхээр зэрэг 8 настайгаас эхлээд 80 настай хүмүүс хичээллэх боломжтой. Уран сайхны гимнастик маань өөрөө охидуудыг гоё сайхан болгодог гоо зүйн спортын төрөл юм байгаа. Тэгээд дээрэс нь хөгжмөнтэй салшгүй холбоотой. Тэгэхээр хөгжмийн мэдлэг бас олгодог гэсэн үг. Тэгээд дээрэс нь сонгодог бүжиг, балетын дасгалууд ордог. Тэгээ хөдөлгөөний эвсэлтэй болохын тулд бид нар янз янзын бүжиг, янз янзын хөдөлгөөнүүдийг бол тогтмол зааж яадаг. Майг гიშгдэг ч юм уу, төрөлхийн майг ч юм уу, олдмол майг ч юм уу, те, бөхтөр энэ төр тиймэрхүү хүүхдүүдийг бол дорн засдаг. Яагаад гэвэл манай уран сайхны гимнастикийн үндэс суурь маань сонгодог бүжиг. Тийм учраас бид нэг сонгодог бүжиг, балетын дасгалууд бас ороод явцдаг учраас нурууны бөхтөр майг бол засардаг. За одоо энэ та бүхэнд харагдж байгаа одоо энэ дасгал байгаа. Гизээ татаад түлхэж байгаа энэ дасгал бол belly dance-т хамгийн анх үүссэн дасгал байна л да. За энэ яагаад энэ дасгал үүссэн гэхээр ойрхот орондын мөсгүүчүүд маань энэхүү дасгал хөдөлгөөнийг хийгээд хүүхдээ ерөөдөө жирэмсэн үнээс үүсэлтэй шүү дээ belly dance бүжиг чинь тий. Тэгэхээр нөгөө жирэмсэн эхчүүд маань ерөөдөө нөгөө энэ гиз татаж түлхэх тэгээд ер нь гизийг үрэлзүүлэн сайжруулдаг. Долгилуулад ингээд belly dance-ийн хөдөлгөөн байдаг шүү дээ дангаараа байдаг. За тэр хөдөлгөөн бол анх үүссэн. Яагаад хийсэн гэхээр хүүхдээ хүндрэлгүй төрүүлэхийн тулд. Belly dance нь жирэмсэн эмэгтэйчүүд хичээллэж болдог цорын ганц бүжгийн төрөл юм. За энэ ч утгаараа жирэмсэн эхчүүд belly dance-ээр хичээллэх бүрэн боломжтой. Үзэгч танд дашрамдуулгахад Баярмаа багш маань үл хүнд бөгөөд жирэмсэн эхчүүдэд зориулсан тусгаалсан хичээлийн хөтөлбөрийг гарган өөрөө бичлэн зааж байгаа юм а. Сүүлийн үед орж иж байгаа охид бүсгүүчүүдээс харахад алхаа гიშгээ буруу явахаар хүний булчин маань буруу өгчдөг байхгүй. Шилэв гадагшаа майг болох. За явандаа буруу гიშгсээр гад ясны майг үүсэх. За тэгээ буруу сууж буруу гიშгэхээр кальпи өсдөг. Тэр алган мэрэгжлийн үс ишлэхээр мэдтгүү л дээ. Тэгэд бид нар одоо мэрэгжлийн үний үүднээс тэр болгон дээр нь харж зөвлөж өгдөг. Охидын гоо сайхны спорт болохоор угаасаа тэнд нь алхаа гიშгэ, хүүхдийн майг засах тэр одоо тэр бүхий л дасгалууд ордог байгаа. Нуруу хөзөний бүхтэр засах. Маш их хүүхдүүд манай багш дээр ирж ирэхэд хөлний бүр түнхний хүртэл одоо бэртэлтэй хүүхдүүд маань ирж засуулж ингэж эрүүлж исэн тохиолдол гарч исэн. Тэр хүүхдийг ер нь баг дээр нь ер нь бол буруу алхаа гიშгэтэй хүүхдүүд байгаа бол хүүхдэд тэгж анзаарч байгаа эцэг эхчүүд одоо үзэж байгаа бол тэр октын гоо сайхны уран сайхны гимнастикт бас хүүхдээ бүртгүүлж олно шүү гэж зөвлөмөр. Баярмаа багшийн тусгаалсан хөтөлбөрт хамрагдсанаар belly dance балет, нүүрний йог, эрүүл зөв хоолны зөвлөгөө, алхаа гიშгэ, нуруу хүзүүний бөхтөр, хөлийн майг засах дасгал, өг зөг, гуй, бэлхүүсний булчин чангалж тураах дасгал зэрэг багтах юм а. Мөн мэрэгжлийн арцэг нурууны барайцлын эмчтэй хамтарч ажилладаг бөгөөд эмчийн үзлэг зөвлөгөө 12 нуглааг эзний цэвэрлэгээ, эрүүл зөв хоолтын зөвлөгөө багтдгаараа онцлогтой. Ерхэд 12 удаагийн belly dance хичээл VIP хичээл ороод дээрэс нь belly dance орсон хүн болгон ерөөхдөө өөрийгөө зөв бодож сурах, нүүр будалт хичээл ордог байна. Тэгэхээр бүсгүүчүүд маань нүрээрээ LPG-ндээ яваад нүрээрээ отураад гоё болох нь байна. За би галбар маань гоё өв тэгш болох нь байна. Дээрэс нь нүрээ гоё зөв будаад сурчвал бас бүсгүүчүүд маань өртний хэрэгтэй болов уу гэд эдгээр зохиц хичээлүүдийг орж байгаа. Мөрөөдөлтөд хүрэх зорилготой байхад амжилт тийм ч хол байдаггүйг харуулж эх орондоо төдийгүй дэлхийн хэмжээнд үнэлэгдсэн Баярмаас Belly Dance VIP клубээс бэлтгэсэн нэвтрүүлгийг үзэгч танд хүргэлээ. Уян налархаа хөдөлгөөн, гуайлаг бэлхүүс, эрч хүч эмэгтэй хүний гоо сайхан энэ бүхний нууцыг мэдхийг хүсвэл бүсгүй та Баярмаас Belly Dance VIP клубыг зориорой. Энэ сайхан гойлог бэлхүүсний нууц belly dance үжгээр манай бүсгүүчүүд хичээллээрээ тэгээд эрүүл мэнд бүх одоо цогц энэ тий нүүрний йог, алхаа гიშгэ мад ордог тий нуруу хүзүүний бүхтэр арилгах дасгал орж байна. Хөлийн кальпи арилгах, булчингийн майг, ясны майг одоо тэгшлэх гэсэн юм бас тусгай юм VIP анги учраас хичээлүүлдэг байгаа. Тэгэхээр эдгээр бүх одоо хөтөлбөрүүд цогцоороо багтсан манай клубт та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.